Сонор милах цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсоорой. Аяны өмчлөгдөж байгаа танд баярлалаа. Зөвхөн Astrid Lindgren. Лямнбергийн Эмиль Хүгэн адал явдал. Есдүгээр хэсэг. 8 дугаар сарын 10-ны мэгмэр гариг боёо. Эмиль идэх юмтасагсанд мэлхий хийж дараа нь ярээд баймгүй эвгүй явдал өдөөсөн тухай өгөөлх нь. Өнөндөө бол Эмилийн ав жаахан өрөвдмөр байдалд ороод байгааг хэлэхэрэгтэй. Хүнс ихний ярмагтэр зөндөө олон ашигтай сайн үйл хийгээд байхад аав нь ярдөөл ганц мэгж авсан. Боддоо Тэгтэл өнөөдөрх нь бас л гэтлег үйдсэн. Хинийч бодоогүй байхад шөн төрж 11-н тороо гаргасан мөртлөн 10-ын өөрөө идчихсэн. Нэг тийм явдал хаяа гарддаг юм л да. Харин чадз болж тэр чин гахаан байрнаас гарсан эвгүй орилан чирлаанар эмэлсэрж гүйж очихгүй бол тэр торооч бас өгөө болох байсан гэж бод. Гүйж очиод амар дүр зүрг харж махчин ихэнх хин амнаас үлдсэн ганц тороог салгаж авсан юм. Гахай гимээггүй ёстоног махчин аратан байсан болохоор тэрийвдлаас хойш нэг их бодлог өвдөж гурван хоноод өгсөн. Эмилийн хөөрг юм аав. Тэгээд бодothor ярмагаас авсан юмнаас нь ертөн нэг өхлөв тор үлдсэн гэс үг л дээ. Тэм болохоор аав нь оруу доо царайлан явах болсонд гайхаад байх юмгүй ага байгаа биз. Баг хорвинхны явдал нэг л хөник шиг биш шүү хмэн. Унтахар хөвтөгц зураан Эмилийн аав ээдтний хэлснэн өргөжлүүлэн бүр мал амтны хүртэл хараалахчихсан юм шиг. Гү тэр торог хараа л да. Энэ үе дорндоо орох хэвтж байсан эмээл тэр тэрүү тэрнээсэл толгойд нь дийсэн нь. Торог надад өчгөө би хөлдөр нь босгочихно. Гилэм. Эмээлийн хэлсэн аалд нөг таалагтсангүй. Бэ чамаас өгөөч өгөөч гэдгийг л үг сонсхоллоо. Гүлгэ надад хэн өгөх юм бэ? гис их гондонгүй хэлвэ. Эмээл дуугараалаа. Тэгэд нэг хэсэг өнөө тороод санаа тавьсангүй хөөрхи харсаар байтал уламж гандж гундан удах гүнтэй санагдахаар балав. Нэрийн тэр хараалагдгадтан дарагдчихад хүч тэмэргүй болодог байх та гих жимил бодож үзлээ. Тэгснэн гуйр нь ингэхэд энэ бяцхан тороо ямар муу юм хийсэн биш. Тим шудраг өсүүлгэж хаа нэвсий хэмэн игдүцэн бодлоо. Эмилийн гих ч бас тэгж бадж байгаа бол та тандан хөөргөй тогжоох гэх болсон. Ер нь Исмоландын хан хиний чим хөг өрөвдхөрөн голдуу ингэж дууддаг юм л да. Харин Лина бол амтэн болгоныг энерч ханддаг болохоор энэ тороод ажиллах хандан хөөргөй тогжоох өрөвдөлтөө амтмын чиж гаавалж удахгүй амт тавихдаг гэнэ. Эмил нэг айтайхан саахан өдрөө Өнөө торог галын өрөөнд орулж ирэн сагсанд хийж, дулаан бүтээлгэр хучиж, сүүгэр өгжж товчоор хэлбэл их их норнд их болоогүй бол тэм юм яач чарахгүй болох байсан бэ зэ? Альфред галын өрөөнд орж ирэн өнөөх торог холлох гэж Эмилийн ядж гоо хараад "Наад чи яач хатгаг юм? Гэжээсуулаа." Аа болохоор хараалт хөтүүлсэн тэгээл мэдггүй байнэ гэдээ гом би бол трийг нь тоохгүй бас үхүүлэгчгүй харжил байгаараа ёстой гонжинжоо" гэж Эмиль хэлэв. Тэрнес хойш хідэн өдөр өнгөртөл өнөө тооро сэргэж, твээрх янзарж, өнг зүсэнч цусгүй бололтой ягарч, товчор гэлхэд тооро төстэй болжээ. Хуй! Нада хрившкаа ч твээрчвэнь. Хрившка гэх нэрийг анх ингэж л хий нэгч, түнэс хойш бүгдэл тэгж дуудахулсан юм. Нээрэ сөрхий твээрчвэнь шүү. Сайн бай нэмэйлэ. гэж Эмилийн аав хэлсэн блэ. Өдрөөс өдрөд өнгөрөх хэрвшгэ Эмилийн араас нохой шиг дагдвалсэнд бүр уур чигвэлээ. "Наадах чинь таныг ээжэ гэж бодоод байна" гэж охин дүн нэг удаа хэлэв. Эмилийн харангуутал шингэн чангадуугаар хив хив хэмэн баярлан галзуурсан юм шиг дагж гүйдгийг бодоход нэри магадгүй шүү. Эмилээс нэг алхамж холдохгүй гэж. "За тэгээд тэрний хамгийн дуртай юм гэвэл нурууга маажулах. Эмиль ч дуртайаа маажигддаг хүн." Хахар натас илүү маж охон байхгүй гэж тэр ярах дуртай болжээ. Энторын модон дорхот үжин дээр сугаад хрившкаг удаан маажин өнөөхнөд нүдэн янад хаая хаая хоохорон дуугарх нь цэнгэл жаргалын дээдик амталж байгааган илэрхийлж байгаа бололтой. Хорвогийн шаргал өдрөөд өнгөрсөөр маажуулан жаргаж байх цаур хрившкагийн толгой дээрх энтоор болвсорч зум шувтрах тийш хөдөйн хандажээ. Эмил ууй атг энтор тосттон хэрвшкаг дайлна. Энторд тэр хоёр хоёулан дуутай. Торон ховд эмил шиг сан хүнтэ азгуулж тарвал амьдрал нь баяр жаргалаар дүүрэн байх юм байна гэдгийг улам улам ойлгох боллоо. Эмилч тородон уламж ижилдэн дасжээ. Өдөр ирэх бүрл тороо нь улам инкри санагдах болов. Нөгөө л дүүжин дэрийн мөн л хэрвшкагийн өггүй майжин суужсэн нэг өдөр ямар их хайртай болсон гинтхэн ойлгов. Тэгснээр юу нэ хинд би хайртай билэ гэж боджээ. Тэгснэн Эхлээд Альфред, Дараан Лукас, Ида. Тэгэл Херушка юм байна. Хөө байз вэ зээжгээ. Хамгийн эхэлд ээж байлгүй яах вэ? Тэр мэдээч шүдээ. Тэгэхэд дараалуулах юм бол Альфред, Лукас, Охин дүү Ида, тэгэд Херушка гиснэн азнаад. Гэнгэхэд авлын хоёр бас байгаа шүдээ. Ав заримдаа их хайртай. Хаяа баг хайртай. Чийгээг тухад үннийг хэлгээд хайртай эсгээ даанч мэдхгүй юм аа. Энэ үе цаанд тийм л өнөөхөл янзаран өдр болгонд дэггүй тийх тэрний тоогоор сарвчын суужвисник цанкер төвтэрдэх ээжийнхэн тэмдэглэл бэлэхэн нотлон. Тарэ ногоо хураах эд ажлын үе учраас ээжн тун завгүй учрыг тайлбарлалгүй өрдөл эмейл дахин сарвчын суув гэсэн бичгэлэл өргөжлөв нэ. Эмейл сарвчруу хэрвшкахан дагуулж арах болжээ. Өдөржин мод зорно гэдэг үнэн дээн хэцүү болохоор тороогоо дагуулж ороод хамттан цаг аятайхан өнгөрөөж боллогүй яахав. Ингээд имэл хэрүшгадан элдвээг цаас сургаж эхэлжээ. Төмөр хуймсмолондын гахаан тороо цааж сургаж болно гэж янь бэргийн хэний ч толгойд ороогүй байсан юм. Эмэл хүндж мэдгэдэлгүй цаажвэлсэн бөгөөд харин хэрүшга тун чадтай бас их дуртай сурч байлаа. Цаасан булганыг хийсних дараа Эмилис ямар нэг амттан шагнал булган хүртэж байсан юм чинь тэгш ч өстав биз. Сарв чин дэмийл хатаасан толох амтд боов хатаасан интор болон өөр бусад амттан хадгалж байдгаа гэдгийг чамайг мартаагва гэдэгт би эргэлзэхгүй байна. Дэр бүхний мужааны шириний ард байдаг хайрцагт хадгалж байдаг хүм. Хизээ ч орж ирээд удаан сууж магадгүй тийм болохоор бас ямар өлсөж зовтолтой биш те. Хэр мөрөн дээр чин толгой бас хатаасан шууда интор бавл тороод юуж цааж сургаж болно гжил даваагаргийн нэг үдэш шавь хаан дал давяа сыг анх удаа үзүүлсних дараа альфред хидэ 2-т хэлж билээ тэд сэхээвчэн сууж байла чухам эндэл эмил хэрүшко хоёр анхныхоо амжилтын баяр хөөргийг амталсан юм хэрүшкагийн хийж байгааг харсан альфред хидэ 2 гайхсандаа нүдэн дэн читгэж ядан байла Торо яг нөхө шиг эмэлийг хэлсэн болгоныг хийж байв. Тухай л эмэлийг суу гэхээр яг нөхө шиг намхан сууж хөвт гэхээр хөдлөхгүй хөвтөж хөлөө гэхээр өгч бүхий гэхээр тонгойж тэр бүрид адаг хатаасан жимс авч байла. Охин дүүийн баярлан бахтагтаа алгаан тасч байла. Тэгснэн өөр юу хийж чадах вэ? гэж асуув. Тэгтэл эмээл шогш гэж тушатал торо сэхвч торын шогшило. Тара нэмийл залгаад үсэр гэтэл дорон өсчэж эхлэв. Тэгснээ үсрэн дэгдэнгүйх нь хийсэндэн их сэтгэл хангалуун байгаа гэлтгэж байла. Хрюшка минь чи яасан мундаг юм бэ хэмээн охин дүү идан дуулдлаа. Нэрэнч түүний өсчэн дэгдэхийг хараад энийхгүйхэн аргагүй санагдна. Үнэхээр гайхалтай. Хэмээн альпрет шгшв. Эмил сэтгэл бардам бас баяртай байла. Нэрэчл юм бэрэгт за бүх эсмэл ондасч ийм дахиад тор олдохгүй нь үний юм чинь. Эмил бас судалгүй хрившкагаан олсон дээгүр хараалахыг сурхсан юм. Чи олсон дээгүр харааж байгаа тооры харсан нь барал үгүй байх. Эмилийн авч үзийг өвс юм. Нэг өдөр үхрийн хашааны хажуугаар явж байтал Эмил идэ хоёр үхрийн хуучин олс барчсан эргүүлж хрившка дээгүр нь гялзуулын чадварлаг өсөрч байхыг харжээ. Ингиж тайлхта их дуртай гэж охинд үе даа хэлснэн ямар хөвжлтэй байгааг хардаа гэлээ харин аав нь ягаад ч баярлан баغتсангүй тооройд хөр хөвжөл болох ямар хэрэг байна наадгийн шинжлэр саахан утсан мах болох ёстой ингэж дэвгцээд байвал туранхай тайган нохой шиг юм болчихно бэ дэхэг зөвшөөрөхгүй гэлээ эмилийн зүрх ёх хев хриүшка шинжлэр утсан мах болох ёстой тиминь болж болох тухай тааж бодож байсангүй харин одоо бодлоо тэр өдөр эмилийн ховд аавыгаа их хайрладаг өдрийн нэг биш байсан болов уу гэж би айж байна 8 дугаар сарын 10-ны даваа гарагт инхүү эмилийн ховд аавдаа их хайртай байдаг өдрийн нэг биш болж хувирла дулаахан нарлаг энэ өглөө үхрийн хашааны дэргэд хөвөшгөө олсон дэгвэр цомоц цэлгүн харааж байхад шинжлэр мах волгоно гэж хэлсэн болохоор бас яах ч үгүй лээ Католт ихэнх тарайгаан хурааж өглөөнөөс шүндэл бүлтэл ажиллаж байсан болохоор аав нь тэр дорон явсан юм. За тэр Хриушка минь чи туранха яг тайган нохо шиг байхгүй далуулах нь байна шүү. Энэ л чиний аврал гэж аав нь талтарангууд нь хэллээ. Энэ мөчөөс эхлээд эмээл тайван байдал алдав. Хриушкад санаа зовоод юу ч хийж чадахгүй. Тэрч бүхэл дэггүйд хүсэлгүй болсон байлаа. Нэрийнч тэр хитэн он өдр онс гойд юм болоогүй. Түитэга малын онгоцонд ороод суулгасныг тооцвол шүү дээ. Сүртэй ч биш л дээ. Ээдэг усан онгоц мал усалдаг савгайд далай болгосон юм. Онгоц шуурган дөртөж ээдэ ховцтойгаан хид хидэн удаа усан думбаж тэрэн ч өөрт нь ихэд таалагдсан. Бас зойрны цонкон дээр хөргхөр ээжийн хээ тавьсан гişüüний чанмалтаа савруу чавхаар харвсан. Уг нь ом чаглах гэж огц санаагүй зүгээр л онхон уугүй үг гэдгийг шалах гэсэн юм л да. Яагаад ч юм гайволж хаг үсэрч гисэн. Тэр үед л эмэл аавын бүхэн өдөр тарийн талбайд байгаад ёстооник баярлсан да. Ээчэн сарвчрах хөөсөн боловч удаагүй. Удаагүй нөрвцсөн юм биш. Эрдүүл тари хадж байгаа хүмүүст өглөөний цай бач өгөх хэрэгтэй болсон л байсан юм. Тари хураалтын уяар хүүхдүүдэн сагста идэх уух юм аваад чөгдөг заншил ян бэрхтэдэггүй. Смоланд даяар мөрздөг билээ. Тийм ээ. Хүүхдүүдэн тарийн талбайд кофе идэх юм сагсандхийн аваад чөгддөг юм. Смоландын багцоодсагстаган бэрэг бэлчээр нуг үү үй тарах томгуу болон үхэр чулуутаа нарийнхан жим даган удаан гэгчэн мөрөгний явсаар арейгэж тарийн талбайн захад хөрдөг юм. Уйлахд ч багдмаар гихтэн Смоландын хөвгүүд өхд үхэр чулуунаас болж уйлдгү. Харин тэр чулуунуудын хооронд бүзээлцгийн ургадаг болохоор баяртай байдгийн. Бүзээлцэгэнд бүгдэл дуртай байсан гэс үг л дээ. Иймд ажил дэмэйлийг охин дүү Идагийн хамт бас саксварилын аав хийгээд бусд хүмүүст хоол хөргүүлэхээр илгээлээ. Гэвчээ яг гарах цагтаа л гарч хоолныг яг л цагт нь хөргөж өгөхөөр шаламгайлан алхлаа. Харин хэмэл гэдэг хүн заман зүгээр нөхөрд явж чадддыкгүй хармаар юмгар бол заавал тийш мориж идэх муу замтай хүн. Ида дүнч түнээ салхам хоцорно гэж байхгүй дагна. Мэлхий ихтэй байдаг намгар орох гэж эмэйл зам ялгүй мурийлаа. Төдхөн нэг мэлхий барьад авчихв. Нарийн судалж үзэх гэж л дээ бас зүгээр л намгцууж байрнаас н жаахан өөрчлөхөд лав зүгээр гэж санаж. Ингээд өнөөх мэлхийг эдэх юмтаа саксруу шургуулад үсрэгэд алдчихгүй тулд тагаар нь сайн гихч нь хаалаа. Тэгс нэг хөр надад хийх газар үндэнд алгау. Химэн эдэх юмнэр мэлхий хийж болох юм уу гэж эргэлтсэн ээдад хариулаад цааш нь нэмэж. Чи өөрөө миний өмөдний халаас цорхоо гэдгийг мэдж байгаа шүү дээ. Муу болох юу байна? Эмил ин гэж шийджээ. Яренж тэгэл юмний юу хав болдог айхтархгүй шүү дээ. Эмилийн га вайпрэт хоёр тарэ хадж араас нь Лина Крюсе май 2 хадсны цоглуул нь тэрвэрч багцлан боохажээ. Тэр бид тариагаан ингэж хураадаг байсан юм. Эмил идэ хоёрыг хурч очиход Баяр чирхгийн элчиг огцдаг шиг мэдлэггүйгээр барагхгүй харин ч бүр яагаад ирэхгүй удах юм ам нь ууртаа загнав. Уг нь ч тэр хоёр нэг хожигдоогүй өглөөний цай уух яг тэр цагт намжиж оцсон юм л да. Одоо чалуун кофе нэг балахч айтайхан да гэж альпрет хэлэх нь үнэн юм бол аамынх нь уур уцарыг намжааж баяр батлыг зөөлөх гэсэн санаа байла. 8 сарын халуун өдр тэрэн талбайд ажиллаж үдсэн бол Чи салхисэн гинсэн газар цэмөөрөх хэсэгн сууж, кофе ууж, талх мас л идэж, агцогхийн үнхээр ямар таатай байдгийг мэдэх ёстой доо. Харин энэ өдөр Эмилийн аавын санаа сэтгэл нэгэн л таагүй харагдах бөгөөд уур үндүүтэй нарггүй сагстай өөрлөгөн татснаа тагийн онгойлголт тол жигтэйхэн явдал боллоо. Тийм ээ, сагснаас мэлхий аавын хэн ингэрлээ үсэрчээ. Өдрийн халуун ажлын ихэт халууцсан тэрбэр цамцныхаа тавчийг бүслхийгийн хүртэл тайлж нүцгэлсэн байсан юм. Мэлхийн их л мэдээж хүйтэн. Тэм байгаа нэмилийн авд ягаад чм таалагтсэнгүй бололтой. Тэрээр цочсон, сэжглсэнтэн гараан савж салтар кофег шидэж хэв. Аз болж эмиль сурмаг барьж авсан дан л бүгдийг насгчсэнгүй. Өнөө мэлхий ч ааж цацсан дан аавынхан өмдрөө орж хэв. Англие гэдгийг аав нь мэдэнгүүтэн бушуухан гарах гэж байгаа болт хөлн галзуу мшиг готгоно уулаа. Энэ үед гай болж Дахиад л савта кофе хажууд нь байж таарч өшгөлхт нь эмээл 2 дугаар удаагийн сурмэг барьж аваагүй бол хуурай талх хевх байлаа. Тэгсэн бол бүр балай юм болохгүй юу? Мэлхийч нэг газар ам байхыг бодлогой өмөднийх нь шуумаар гарч ирэхэд эмээл бари тавлаа. Ав нь ягаад ч юм уурласаар л байлаа. Энэ удааш ус эмээлийг ойлгосэнгүй. Уг ин Эмил сагсны тагийг Лина өвтөхэн сөхөөд тим хөрхөн мэлхий байхаа хараад баярлна гэж бодож байсан юм л да. Энэ бүгд их дэлгэрэнгүй ярьж байгаагаас үөрэн Эмилийг хэрэг хийх хэм шийтгсэний ихэнх нь үнэндэн учрыг нь олох юм бол ерөөсөн ч дэггүй төлмөш гэдгийг л ойлгох гэж байгаатай холбоотой. Үнэхээр Эмилийн халаас цаорха байхад тэр мэлхийг тэгэд өөр хаашнь хийх гэж та байсан гэж чи бодоод үзтээ. Аав нь тэгж батгах хүсэхгүй нь гайхалтай. Ямар ч юм хийгээд буруутан болох учир би гайхал тавг. Тэр өдрөө хийвэг жухамлах хэрэгцсэн. Манаа ирж буруутан болж дараа нь Йоханнебергийн хэн удтал таарах бүртэн өрвдсэн, аргаам барсан харц шидэлсэн болохоор ярихад ч хэцүү байна. Ээж нь маш сайн эзэгтэй. Тэр жил катхуултад интоор их урахснаас уг нь өөдөн нэг team явлал гарсан юм л да. За юуч болсон тэр хэрэгэс болж эмээл хангалттай живти хүрцсэн л үний юмдаг. Ойдхиг цэсэрлэх дургадаг зүйлэр чанамл шүс ер нь өвлөдж ух хамттан бэлтгэж нөөшлөх хин ховд эмээлийн ижт эн зэрэгцэх хүн хорвоод байхгүй. Том том сагсаар анс нэрс бөөлсгэн түүн алимний цацмаг чан тушлогоор нохошхийн лирик инжиртэ холиж чанамл хийх нэрсний шүс бэлтгэхэд тоочвол олон молон. Бас Өвөл жимсний шүү суухын тулд жимсээ хатаана. Алим, лир инторыг галын өрөөний том зуухны дэргур хатааж яваад цагаан олсон шуудайтхийн агуулгатан ороолон туургнас өүлгөн. Тим агуулхад ороод зүгээр харахад ч бахтам санагддаг шүү. Энтөр ягэд хурааж байх үеэр гадхуултад Петрэллов ха Вембер бивгээс сочилж ирэхэд ээж нь энтөр мөн ч их ургала. Ях ухаан октолохгүй нь яад юм блэ гэж. Тэгтэл Миний санахад Айлма инторын дарс хийвэл зүгээр хэмэн зөвлөв. Бодъж үзье. Хэмэн Эмил ингэж эрс дургүйчлээ. Эмил ингэж инторын дарсны тухай сонсцогч хүсэлгүй байлаа. Гадхултийн хань арьт дарс огт амсдгүй уулс. Ярмгийн ууер хаа нэг найз нөхдөн дайлахыг зөвтсүүл Эмилийн ав экспертийн зүйл тэрч бүхэл пив аманданч хүрэгдгүй хүн. Дайлахад бол яахав дэ? Хэн нэг хүн чамаг 1 2 лонх пивор дайлыг гэж юхад татгалзах хүн хэм байхв? Шотол хоёрланх 30 зоос энэ мөнгө зүгээр өрхөх нүгэлгээдл тооцчихэглэн шүү дээ. Тэм болохоор нөгөө хүнтэй зэрэгцэт сугаад л ухаас өөр яах вэ? Энд дуртай дургүй гэдэг оخت хамаагүй харин инторийн дарсыг бол амтлах чгүй гэдгийг Эмилийн ээж сайн мэдж байсан. Тэм болохоор тэр болгоны тухай зочин ухаалт хиллээ. Тэгтэл Бэтрил авах гатгуултын хэн үнхээр дарс суудгүй байлаач гэсэн хорво ертөнцтэр ганц айг дарс багчаас татгалзддг буул сүндэн байдаг гэж ятглаа. Тохайл бол маний хүн өрөөнд ч гэсэн 2 3 онлон хөөцлөө давахтаа дуртай байхсан. Тэ юм болохоор Эмилийн ээж ягаад агуулхаа мухарт хүний нүдээс талд газар эн тoron эсгээ тавьчих болохгүй байна юм? Эсэж гүйс гүйцхүүерн бэ катгуултад хүрээ дрий хөрөлцөөти өн төлөөд л явна гэж хэлжээ. Эмиль ингэж хүн юм гойхот өгөөг ишгэл чаддаг үх хүн. Тэрнээс гадна юмханаар юм хийждэг маш сайн эзэгтэй. Сай эзэгтэн нар хэрэгтийн зүгээр өргөдөхийг харж чаддггүй гэдгийг чи мэдэн тэ. Өвөл хэрэглэхээс жилүү гарган энтор хатаагад авч гсэн тэгэдэл Эмилийн яд чадлгүй Петриль авхад энторын дарс хийж өгөө гэж ам өгч гжээ. Гадхуултийн хэн нэгнээс нууж юм хээн гэж хизээнээс байдгүй болохоор Петриль авхан хүсэлтийн далаар Эмилийн аавд хэлжээ. Тэгэхэд аав намдан буутнаснаан өөрөө мэдэлдэ. Гөнхд хэдийг өгөл гэж вэ нү? гэж асуулаа. Ээж нь харин тэр тухай суугаагүй юм. Ямар ч жижиг торхомд энэ төр хин зоррины болонд хэсэгээр тавьсан юм. Тэрнээс хойш хідэн долоо нөгөнгөрч ээж нь нэг өдөр дарс бэлэн болсон гэж шийджээ. Лонгон савлна гэсүг л дээ. Авны өглөө эртээс л талбайд ажиллаж байгаа болохоор сэтгэлд нийцгүй дарсыг адутж өглөх их сонсохгүй тунж зохимжтой өдөр сонгосон байлаа. Нэрэн ээжин хэн хийж байгааг аав нь харвал энгэрт арьга тарс хөртлөх их болоо шүв ёстой хийх юм олж адаж дээ гэдэл ихлэх байх. Ээж нь энэ торын дарсыг Нямбайлын шүгэд лонхонд хийж таглаад сагсанд хийгээд зорिलो буулглаа. Ингээд тэрхүү 10 жил дарсыг Петрэл ах аа гэрэл тавьж байх нэг тийм эвтээхэн булн олоо тавьчихав. Харин жимсийг ховд хийгээд галын өрөөний хаалганы ард тавилаа. Тэгэд Эмили дэ хоёрыг тарийн талаас бусч ирэхэр Эмилээ энийг гаргаад хондор асгаад шарогоор буладах гэвэ Эмилэг юм хэгийг хоёр удаа гоох хэрэг байдгүй гэдгийг чимэдэн шүү дээ. Ховинтэг тэр дорн барайд гарлаа. Хөг хойдг газар малын хашааны цаад руу байдаг. Хашаанд дотор хэрвшгэ ажилгүй тарааж харагдав. Хашааны завсраар Эмилийг харсан тоор баярлан хамрман дугуурж эхлэхэд гарах гэд байгааг нь ойлголоо. Тэрж боллгүй яах вэ? Гэж имэйл хийлээд интоорт ховинган газар тавилаа. Хашаны хаалга нээтэл баяржиж хөөсөн хэрвшээ хар хурхийн гарч ирсэн энтоорт ховин руу хошууган шаахан эмээлэг өөртөө бэлэг авчрала гэсэн бололтой. Энэ үед л имэйл гин дээжинхэн өгсөн хачин үргэн туха бодов. Инторыг аваачаад бул үнэ ямар хачин юм бэ? Малд төжилд болгоо өгч болох юмыг катахуултад хай н гэдэг хизээч байдгүй юм. Ховнтэч юм сайхан харагдаад байдаг. Хрөшкахыг ийний амлцгсан таата санахтсан болт тун хангалуун харагдана. Эмил ингэж инторыг асгаж булгиж эжиг eléctricas-ийн удахгүй ирэх гэж байгаа аавд нь харуулхгүй гихтэн хилчээ гэж бодов. Тим бол ядаж хрөшкахэ итгэлтэй инторт дуртай юм чинь гэж Эмил бодлоо. Тооро ховдөглэн этхийг үзвэл ам чимтийн ховд таалагцсны тэмдэг яа харахгүй юм бэ? Ховинро хошуугаан чигсээр бүр чихээ хүртэл норгочхов. Ингээмээр тиймэл ихэдэн амар болгийг санаад газар дээр шуу дасглаа. Тэгтэл азраг ан дахиад жаач наригх гэсэн болдог үйжирлээ. Эхлээд хрившка дургүйцэн хилааснаа ховдоглоод явах вэ гэсэн бололдо боллио. Азраг ан дахиад энтороос дураараа таньшиж эхэлсیں۔ Тэгтэл ус доголн лоото тэргөөтэй босдог хаач гуйлдэнгэрж азрага юу хийдэ тоог сонирхолоо. Азраг ха, ан дахиад тооро хоёр тэднийг хавтуулхгүй хөөгдвэлсэн болохоор данж хамсц чадахгүй байлаа. Ийм сайхан жимс юм жим хонь энэ хоёрыг харамлах шарахгүй дээ гэж бодцолсон байх. Эмил хөмөрч тавьсан ховин дээр суугаад амандан өвсц зон эргүүлсэн шиг бадлах хийлж байлаа. Тэгтэл азраг ан дахиад гинтгэн төгдгэсхийг унхах харав. Үнэн дэнч бас босх гэж хід оролдсон боловч нуржунаад байс л да. Тэ мэ ялгүй жаахан өндиймэр болсноо л толгоогоороо шааж удаад хэсэг хөдөлгөнгүй хэвтээд байлаа. Эм дахаанууд алсхан бөөгнө зогсоод юу болоод байгааг ааж гайхсан янзтай харан гувтан цааж байлаа. Ингэхэн азраг ан дахан таанадхгүй байгаа болт нэн хилэнтэй харна. Нэрийн насанд хүрсэм чинь зүлгэн дэр хөвтөж бүр дураараа хөрвөхөд юу нэ яадаг юм. Дахиа яг юу болоод байгааг эмээ л огт ойлгохгүй байлаа. Хууч очо дөргиж босгоод хөлдөөр нь тавила. Хэсэг зур овоо дэнжигнэн зогсов. Тэгээд нэг жигтийн хөөшөрх шин дайжганснаа гинт алгучаан дэвэн муухай орлоод галзуу юм шиг өнөх юм дахаа надруу дайрлаа. Энэ азраган дахаа галзуурч гэдг нь ойлгомжтой. Азраган дахааны аа шавэрт хитих ангарал тавиад тоороогоо мартжээ. Тэгтэл хэрвэшгэ бас эм дахаануудын хөөхөр шийтсэн бололтой гинтхэн мууха дууран азраган дахаа дагаадаггүйв. Таран хөл хараацлалд нь тойхо боловч чанга чанга орлон жихтээхэн цовоо дэгдэж байхыг харвал эхл хөөр баяр дүүрэн байгаа бололтой. Эмилч хум яг юу болоод байгааг ойлгохгүй байлаа. Арахгүй шүү дээ. Говьж тавад хоёр тишээ унжих шахан савлаад байсан юм чинь. Олсон дэвүр хараа гад байгаа юм шиг харагд תחмртлэн бас яа чигээ тэнцвэрийн олгодог гон бүр солингөж. Эмн дахиануудыг өрөвтөхгүй байхын арга алга да. Арахгүй шүү дээ. Тэдний азарган дахиа таор хоёр ингэж хөөж байгааг юм чинь. Айч болмогцонд тэнхээ мэдэн зүгтцгаан хөөрг хямтад азарган дахиа саж орогч дүрч гэтэл хажууд нь хачин жигтэй өссөн тоораа гараад ирдэг. Гүчиг нэг төсөөлөд үзтээ. Арайч хитэрсэн дүр зург байгаа биз дээ. Айснасан болж ухдаг гэдгийг эмээл мэддэг байсан. Тэгтэл харсаар байтал нэг нэгээр нь дунгу хадан унцгаалаа. Одоо тэр ногоон дотор амсхаагүй юмнууд терийн хөвтөж байна. Энэ тэндгүү цагаан дахиа гулдаж байна гэд бодоод үз. Эмилийн тэсвэр алдан ойлов. Ээж энэ дахиага өгснөй хараад юу гихвэл, доглон лоточ гулдайсан харагдана. Эмил өвтэйхэн гар дэрийн авлаа. Амьдын шинж хоокт алга байлаа. Эмилийн одоо хий чадах юм гэвэл түүник аятайхан оршуулгал үлдэж. Тэрэр энэ зуур бүшиндэрх чулуун дээр нь энд хрушгага сайн нүдэнсэн доглон лото нойрсож байна. Яж бичгэр шийдвэ. Эмил хэрвшкад маш их уурлаж байла. Хорон санаад бушуухан хашаа тавайч хийгээд гарахгүй байбал таарна. Дуглан лоотаг айтайхан барьсаар төлөний сарвчнд оруулан төлөй хахалдаг таарц дээр тавилаа. Оршуултал энд нэг хэсэг хөдөж байх хөөхий. Эмил гарчредид азарган дахиад хэрвшкөө хоёр дахиад энтороос идэж байгааг харлаа. Сүрхээмтэд одоо яаг ихвэ? Эхлээд өгтөл нь айлгаад юу ч болоогүй юм шиг наргэж байдаг. Азраг нь дахин сэтгэл гэдэг юм тусалч үгүй бололтой. Найзууд нь нүдэнх нэрийн хамаагүй гэж үү? Гү тэрнийг хар л да. Үүн дэргэл зэхрэггүй бололтой. Харин энэ удаа өта найр удаан үргэлжилсэнгүй. Гэ. Гэнтэл эхлээд азраг нь дахиа дараа нь хөрөшгэ голдгосхийн онов. Эмилийн уур нь их хурц байсан болохоор амьд байна уугүй юу гэж өөрийгөө зовооссэнгүй. Ерэнч харахаас ойлгомжтой байсан мэл да азраган дахиад сулхан дугарч хоёр хөлөө ялгүй хөдөлгөж байсан бол хэрвэш гэвөр хохрон унтаж үүвий нүдэнээх хэл оролдоно. Зүлгэн дээр өнөөх интор хөглөрч харагдан эмээлд амсаж үзмээр санагтав. Аманда нэгийг дахиад нэг ихив. Амтан зүгээр интороос арийн хөөрч гисэн дажгүй санагдж байлаа. Тэгээд айтайхан ламтай юм баньштэ ээ ч тэгэд хай гэдсэн гээж бодлоо. Тэ мэ эйч Ингэхэд одоо очиж дахиад яасны хэлэх хэрэгтэй юм байна. Тэгтэл явх хүсэл өгөө байлаа. Өнний хэлэхэд огт явмааргүй санагдчих байлаа. Тэрээр бодлол давтан дахиад хэдин энтор идчихв. Яstdc данч нэг явмааргүй байлаа. Галзууханд Эмилийн эйч орон хоол дэлдэж байлаа. Тэгтэл Эмилийн аа Альфред, Лина, Трюссэн Майнар ирлээ. Өдрийнхөө их ажилд ядарч өлссөн тэр хід ширээний ард сууцгав. Гэвч Эмилийн сандал хачирхалтан аргагүй хоолсон байсаар байв. Ээ ч гэнэтийн түниг удаан хараагүй сан нь сандрал. Тэгээд Аливлин гараа цаатан дуудаад иртэ, малын хашааны тэнд хрушгатай нацалдаж байгаа биз? Гэлим. Зээна гарч нилийн удснаан эргэж ирээд оронлгүй хаалган дээр зогсчихв. Бусдын анхаарал татаж нэг л юм хэлэх гээд байгаа бол л доо. Чи ясан бэ? Юу болоод үтэн дээр гоцоогоод явчихв? Ямар нэг юм болоо юу? гэж Эмилийн ээж насуула. Лина мошиснанг цатиме т юуч хиймэр юм бтэ? Бүгд тахаа өгч азраган дахиад согтуу хэрвш гач согтуу Эмильч бас. Шүү? Эмиль яасан гэж хэмэн ээж нь ярэгэн тослов. Эмиль гээд Лина гүн санаалдсан ан Эмиль ч бас согтоо байна гэлээ. Ингээд католтийн энэ үдшиг бужигн яг л хинтэр. Угээр илэрхийлж özgür бичгэд хисүү юм болсон доо. Эмилийн ав харааж хашгирч, Эмилийн ээж ойлж түүнийг дагаад охин дүү итал энэ хоёр чиг үйлсэн. Харин Тэрүсэй май шагширч шэкшэр, шагширч байснаа гинт юмjitлгүй явахаар явлаа. Бошуухан юмны бээр өрж зам дарилдсан хүмбэрт Танд чин Катхултын Свинсоник гэж зовсон улс байна. Тэдний хүү Эмил гэж нэг дэндүү амтан архион өөхөх шахтлаас сохтод хамаг тахаагаа тасцап чадвар байна. Гэж ярих гэжл яарсан гэрэгэлд Алфред л ганцаараа эрив ухаанаа хадгалчих адсан юм. Тэрэр галын өрөөнөөс бустын гаан дагуулан гүж очтол нэрийн Эмил зүлгэн дээр тооро азарган дахио хоёртой зэрэгцэн гүйдэж байлаа. Лина үнэн хэлжээ. Хрушкаган дэрлэн хөвцсөн төөний нүд эргэлтэхэн би нэхэл таар байгаа гэлтгий хажээ. Үүн их харсан Эмилийн гэж бүрч чангорлон бушуухан гэрлүгөө авчрахыг зовдсон боловч ийм үед жухам яадгийг сайн мэдэх туршлагатай Альфред зогсоон гадаа агаарт байвал дээрэ гэлээ. Ингээд Альфред Эмилттэй хамт өөрийнхөө оромжны өмнө хэсэвчэн доройжин суулаа. Толгой нэргэж дотор нь айгүй болохоор түшиж огж буулч хөр тайвшруулж ууйлхаар нь аргаддаж байлаа. Эмил үнэхээр сэрхээр нь уйлж байсан гэд бод. Би энэ тийм л муу байсан хэрэг л дээ. Бүгд л согтуу гэдээ байгааг сонслоо. Гэхдээ юу усник ойлгохгүй байлаа. Дорхонд энтэр хээгээд удахаар эсэж дарс болдук. Жимсэн дрс шингэцдэг идвэл согтноо гэдгийг мэдхгүй ажил дээ. Тэгээд л ээж нь хай бул гэсэн хэрэг байж л дээ. Сагявсар нар жаргаж үдш болж гатгуултын тэнгэрт сар мандсан ч Альфред Сихэвчэн суусаар Эмил өгдөгин дэрлэн шууд шиг амтэн хөвтсээр л байв. "Чи яаж вэ?" гээд Альфрэд Эмилийг нүдэн нээх гэж оролдож байгаа хараад асуулаа. "Отоохонд амьд уу?" гээд Эмил арай ядан хилээд санаалдснаа намааг өгч хүл Лукасыг аваарэ гэлээ. чи үхгүй гэж альбри тайшруулав. нэрэн эмильч хрившгач азраг ан дахиад үхээгүй билээ. бүр хачин гайхалтай нь бус дахиад үхээгүй. энэ бүх явдал идүрмэж байх үед эмилийн ээж охин дүү и даг нь түлэн оруулаад зуухны халь болхон байлаа гэдээ гаргасан юм. ингэдэд нүд дүрэн л юмстаа ийдаа түлээний пинрүү ортол доглон лота хэвдэж байхыг хараад бүр үйлэн хөөх юм уу лота гэч өвнэд гара хажуухан сунган элхийг завджээ тэгтэл юу болсон гэсэн нэ дөнгөж хүртэл лоота ам орсон нүдэнээ уураата дугарсан далавчаан дэвэн тайрц дээрээс буугаад хазгансар хаал гар гарсан юм ий тэ гайхсандаа ангаач хоцорчээ юу гэж бодгоо мэдхий байсан гэс үг л дэ үлгэрт гардаг шидтэн болцоход өгсөн амтанд гар хүрвэл амилдэг болцоог байгаа та бүгдл эмээл санаа тавьцгаагааг Хинч хөглөрч хөвтсөн дахиад тоож хараагүй байсан юм. Харин одоо хийдэа тос бүр дээр ночж гар хөрэхд тэр бүгдэл харсаар байтал амьлан босчих байлаа. Тимээ тим. Тэр доор нь хөдөлгөөн дөрж далавчаан дэвжвэл сүннэн дэх хрившкаг хараасан хөөхөр хайсандаа ухаалтсан болохоос биш үхгийг байсан байх л да. Дахиад заримдаа тэгдэг юм. Харин ээдэа өнөхөр ээж нь ойлсар суугаа галын өрөндөн орж очсон нь Ээчээ, хийчээ, би бүх дахааг амлиулчихлаа гэж босгон дэрэсэн хэлэв. Тоороо азраг ан дахаа эмил гору марга шүглэхэд зүгээр болсон байлаа. Гэвч энэ азраг ан дахаа гурван өдөр хуучин шигэн донгодож чадахгүй байсан юм. Хуучи янзаараа чангаас чанга донгодох гэж оролдох боловч дэр бүрид нэг л жихтэйхэн сөнгө дуу гарахаар санаа завна. Эм дахаанууд ч таагүй харцгаах болохоор эдсэндэн бутан доогор шургана. Хэрүшкалыч хүүг үл мэдэн дэ Харин Эмил ичсэндэн байх сух газраа олж чадахгүй байсан юм. Бас дээр нь нэ Лина гэж нэг хүн салахгүй дахуурхан чи өсө гахаан шиг цогцсангүй. Цогцтоомөр гахаатай амцогдตก байн штэ. Куемон манай хэрүшка Эмил гисэн хоёр цогтуутаа болжээ. Гэниэм. Дада чи болоо. Гэж албреэд хилээд Лина руу ширүүн харж үеж нэг юм дуу болголоо. Хэрэг явдал бас ингэ дуусаагүй юм аа. Маргашин өдний холны дараахан дэднийд дан харах хөвцтэй 3 дүнсүр хүн ирлээ. Йоннебергийн эрүүлчүүдийн нэгдлэгийн гишүүн гэсэн. Бодход чи эрүүлчүүдийн нэгдлэг юу болохыг мэдэхгүй байгаа бах. Хуучин цагт ганц Йоннебергийн төгүй Смоллондд газар сайгүй тийм нэгдлэг байсан юм. Одооч гэсэн олон хүнд гай болсоор байгаа архталт гэдэг блоо явдалтай тэмцэх сорилготой олон нийтийн сайн дурын байгууллага л да. Эмилийн сөгтсөн тухай гэрүүсэй маягийн тавьсан амлын салхи эрүүлчүүдийн нэгмэлгийн чихэнд хүрчээ. Тэгээд тэ, энэ гурван эрүүлэр Эмилийн аав ээжтэй ярилцахаар ирсэн юмсан чи. Эмиль нэгмэлгийн хуралд цаавол очиж олон төмний өмнө гэмэн хүлэн хүмүүжж өөрсдийнх нь адил эрүүл болохыг той гэж хэлэв. Эмилийн эж тэдний яرخыг сонсоод уурлаж чухам юу болсныг тайлбарлалаа. Согтуу инторын тухай ярээд үнсгэр найдын сэтгэлийг амраасангүй. Харин чөлөөдөлний өрөвдөнгүй толгойгоо тагцсоосноо нэг нэ. Интоорлуул интоор. Харин Эмилийн толгойд юу байгааг хэн ч мэдхгүй. Саашшрахад муугวаа гэв эмэлийн аавд зөвчмш шиг санагдлаа. Болох гэж байгаа эрилчүүдийн хуралд баярлах юу байхав? Хүүгэн загнуулж байгааг сонсож суух юун сайхан байхав те. Хин юр нь бусдад муугөө өгүүлэх дуртай байдаг билээ те. Тэгс нэг тийм юмд хүгэн оруулааддах бол хүмүүжиж насааран хэрвэл болох юм би лүү гэж бодсон жилдээ. За за би цуг очий гэж дургүйхэн хэлв. Тэгтэл ээж нь үгүй би очно гэж шийдмэг хэлээд би тэр гайта энториг эсэх гэж тавьсан хүн. Антон чи гэмгүй гэж ихдүү юм сонсож зовх хэрэггүй. Манай хэрэгхнээс архины хорын тухаас сургаал сонсох өстой юм бол бие сонсох өстой. Та нар Эмилийг авчиж гээд байгаа бол одоо яаг ихв? Дагууладлаа чи. Тэр өрөөний эмэл ясланд хөчмөмсөглөө. Өнөөх сарвчтай малгагаан тавиад замд гарсан юм. Тэрэр өөрийнхөө ирвэл болгон ховроход дургүйцэхгүй байсан. Хэсэгч гисэн өөр хүмүүсийн дунд орох зүгээр байлгүй яах вэ? Хэрвэл шгач тэгж бодболтой эмэл ээж хоёрыг замаар орон алхан гут даглаа. Эмэл эргэж ирсэн хөвд гинж тушатал шууд замын гол доогүй хөвтэн эмэлийн араас ширчсэр хацрлоо. Тэр үд ширүүлчүүдийн нэгэмлэгийн танхим пэгдүүрэн хүнтэй байлаа. Ян не берген хэн эмилэг яаж арилжуулахыг харах гэсэн байха л да. Эмилэг хаалган дээр очгонгот нийгмилгийн найрал дооныхан хорч шингэнтэй аяг хурундаан хөргсөн хөвөн гэж дуулж эхлэв. Ямар ч аяг байгаагүй гэж ээж нь уурлан хэлсэн боловч эмилэсүр хинж сонссонгүй өнгөрлөө. Дуулж дууссаны дараа хар хувцтай нэгэн ирэ гарч ирснэн их албархуу төрхтэйгээр эмилд баах юм ярьжвэн амьдралаа арих амандаа хөрөхгүй гэж тангараг өргөхд байлнү гэж асуулаа Тэхэд нэмэл өө трийг чадлаггүй яхав гэлээ Гэтэл энэ үед үдний зүгээс нэг чарлах чимээ сонсогдсон нь хэрвшгэ гүйн орж ирэв эзнийхээ араас сэмхэн дагсаар ирж одоо намхан ашилганы дэргэд зогсохын хараад баярлан өсчин зүтгэхэн тэрээ Танхимд боол шогаан болов. Өрдөмн эрүүлчүүдийн нийгэмлэгийн хурлд гаха яруусэн оролцоо гаггүй болохоор нийгэмлэгийн гишүүд яагаад чм дурггүй байлаа. Энэ танхимд гахаад хийх юмгүй гэж бодоод байгаа бололтой. Харин энэ үе дэмел хэрүшка чамандан арх өрөхгүй гэж ам өгөхөйст надаас хамаагүй олон цогт энтор ирсэн чинь гэлээ. Хэрүшка жихтээхэн хөөж дэрвэн танхимаар ижтишэн дүүлэн татаж байлаа. Тэгэ гэдэмэйл хэрүшка суу Гэтэл олонний гагшралсан явдал болж тор дулгууртай нарга го нохоо шиг оцоон суула. Өнний хэлхэд яг тэг сууж байгааг харахад их хайтайхан өхөрдмөр байсан л да. Эмил холооснасаа хідэн хадсан эн тор гаргаад ба. өгчвэв. Тэгэхдээ бас болоогүй. Тор баруун хүлийн өргөн талхарлан илэрхийлж байгааг хараад хүмүүс бил гайхав. Хүмүүс бүгд л хэрвэшгэ гайхам сонирхож эмилийн өргөх тангаргыг мартах шиглаа. За тэгэд дарс уухгүй тухай миний өнөө амлтыг яах вэ? гэж эเมล сүүлд нь ирсэн учраана л авлаад би бэлэн байна гэж вэж сая хурал даргалагчийн хэлснийг үгээр нь даган би сокторуулах үндэ хизээч хэргэлэхгээс гадна хавьорихоо хүмүүсийг оолохгүй эрүүл уルス болгохын төлөө чармайз утгах болно гэтэл хичээнгүйлэн давтж хэллээ энэ тангара гөрөгснөр эเมล бүхнасараа дусалж дарсамсахгүй бусдықч уухгүйхийг шахад шаардах үүрэг авлаа Хой хирушка чи чүс ам өглөө шүү гэж эмил хэлсэн. Дараа нь ялны бергийн бүх хүмүүс гахатаага ингэж хам тангара гөрөж уухыг хичээж хараагүй сонсоочгүй хэмэх болсон юм. Бас гатгуултын инжаал дандаа нэг хэрэг тарьж байна шүү гэх өгсч сонсогдож байсан. Эмил араас нь салахгүй мөрдөн дагах хирушкагаан дагуулсаар гертэн ирж галын өрөө рүү ортол ааван сууж байлаа. Ширний дэрэгт суух аавынхын нүдэнд гарсан нулимс гриосын дэнгийн гэрэл тодхон гялзах ажээ. Эмил аавыгаа ойлж байгааг нэг ч удаа хараагүй байсан юм. Ингэж гон түнд огц сайхан санагцсангүй. Харин дараа нь аавынх нь хэлсэн үг ёстой таалагтсан даа. Эмил чээ сонс. Гэт хүгихэн гараас барин нүдрэн анхааралтай ширтснэн. Чээ нэгэн амьдралдаа амандан ар хөрөхгүй гэж амөгч байгаа юм чинь. Бээ чамд надад тоорох чинь бэлгэлээ. Тэгээт ч надаа давхирц сохрч эрхэлд наатаас өөр юм мэдхгүй амтнаас аятайхан утсан баг гарахгүй биз гээ. Эмил үнийг сонсоод баярласандаа туурганда хүртэл өсрөх шахав. Тэгэд дахиад архамсгүй гэж ам өглөө. Тэр үгэнд энж хурссэн. Эмил шиг эрүүл тосхны өдртх зөвлийн дараг янн баягт ер нь смолон даяар урд нь байгаагүй юмдаг. Тэр болхоор Эмил зуны тэр нэгэн үдэш хүүхэд байхтан согтуу интер бүлжтлэн идсэн буруучин болоог үдгэ. Марга шивглэн нэмийг ороот ич сэртэл галын өрөөнд Алфред Лина хоёр кофе уу ярилцж байхыг сонсов. Аав нь Хриушкаг бэлгэлснээр Алфредд хэлэх гэж яран орносон өсрөн босов. Малын эзэн Эмил Свенсон гэж Алфред хилээд нээд алдлаа. Ленач нэг үйлч хийлэн Эмилийн дапаалгасан гэж сансан боловч үгүй олсонгүй. Удаан бодод байгааг цаг байгаагүй юм. Альфред тэр хоёр Эмилийн аав Крюсэй Май 2-той хамт хөх төри хураахаар гарах гэж байсан юм л даа. Эмилийн ээж л хөх төттэйгэ үлдсэн гэс үг л дээ. Өнөөдр инторын дарсан авхаар Петрэл авхаа ирэх гэж байсан болохоор ингэж үлдэж байгаа та гэж ээж нь сэтгэл хангалуун байсан юм. Таазашгүй гэтэл онх байхгүй болх нь хэмэн галын өрөөнд төгччих зураан бодно. Петр л хадагтай нэрэгцээг юу юугүй болох гэж байлаа. Нэрэгэн төгөж ботрэгний нэ дууд чимээ гарав. Харин түүнээс зэрэгцээ зорн нэнтдээс хачин жигтэй чимээ гарах сонсогддож эхлэв. Яг л шил хагалж байгаа юм шиг шүү. Сонхороохсхийн өнгөтөл эмил галын шилээвэр барьчихсан шилтэй дарснуудыг хахаг цохиж байлаа. Хагарсан лонх жингинж дарс гөрхмөт урсаж байлаа. Бурхан минь эмилчи юу хийж байна гэж ч хашграла. Эмил төр атна шилтэг хаглахан болсноо ирүүл байхын төлөө тэмцгэр өгсөн аман бийлүүлж байна. Петр л ахаагаас эхлээгээр шийдлээ гэлээ. 9 дугаар хэсэг төгсөв.